Чигүү тааруудын сувг тавтай морил, та амьдралдаа сүүлийн үед хоёрын тооны хослолыг олон удаа давтаж харж байна уу? Цаг харахад эсвэл машины дугаар дээр ч юм уу гэх мэтчлэн эргэн тойронд чинь нэг л мэтгэд хоёрын тооны цуглуулгууд цугларсан байгаад байна уу? За, тэгвэл энэ бол зөвхөн тохиолдол биш, орчлон ертөнц болон Тэнгэрийн элч, таны хамгаалагч сахиусан Тэнгэрээс танд гайхамшигын тохиог илгээж байгаа юм аа. Энэ тооны хамгийн гол мессеж нь бол итгэл болон тэнцвэр. Таны удаан хугацаанд хүсэж байгаа зүйл биелэхэд маш ойрхон байна. Зүгээр л өөрийнхөө хүчинд болон ирээдүйдээ эргэлзэлгүйгээр итгээрэй. Сөрөг бодол нь ирж буй том аз жаргалыг үргэх аюултай тул бүх зүйлийг гэгээлээр харж сэтгэлээ тайван байлгаарай. Хайр дурлалын тал дээр маш сонирхолтой өөрчлөлт ирнэ. Хэрвээ та ганц бие бол өөрийн хувь тавилангийн хүн буюу сүнсний өрөөсөнтэйгээ уулзрах мөч хаяанд иржээ. Харин хосуудын хувьд бие биедээ 100% итгэж, нуулгүй нээлттэй харилцах нь харилцааг илүү гүнзгий, бат бөх болохыг сануулж байна. Санхүүгийн хувьд гайхалтай мэдээ байна. Хоёрын тооны бүх цифрийг нэмбэл 8 тоо гардаг. Энэ нь дорны болон өрөндийн соёлд эд баялаг, хязгааргүй өсөлтийг бэлгэддэг юм. Тэгэхээр таны ажил хэрэг өөдөө тэмүүлж, гэнэтийн орлого орж ирэх эсвэл санхүүгийн асуудлууд чинь бүрэн шийдэгдэх замдаа орно. Эрүүл мэндийн хувьд таны сэтгэл зүй, бие махбодод шууд нөлөөлнө. Сэтгэл амар амгалан байвал бие махбод чинь өөрөө эдгэрдэг. Өдөр бүр бясалгал хийж, эерэг энергиэр өөрийгөө цэнэглэхийг зөвлөж байна. Энэхүү хүчтэй энергийг яг одоо өөртөө идэвхжүүлж татаж авахын тулд comment хэсэгт 2 2 2 2 гэж бичээрэй. Амьдралдаа гайхамшигыг бүтээхийг хүсвэл хуудсыг маань дагаарай.